Сайн мэцхан үзэгчдээ Тэнгэрлэгийн гадаад мэдээний хөтөлбөр эхэлж байна. Би та бүхэнд өнөөдөр олон улсад болж байгаа чухал үйл явдлуудыг багцлуулахаар бэлтгэлээ. Израилийн хамгийн гол холбоотой улс болох Америк нэгдсэн улс Израилийн эсрэг эргэж магадгүй нөхцөл байдал үүсээд байна. Тодорхойлох юм бол Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Жо Байден өчигдөр Израилийн эрх баригчдад хандан Америк нэгдсэн улсаас Израиль руу нийлүүлэх зэгсгийг бол зогсоож магадгүй гэж анхаарууллаа. Өнгөрсөн хугацаанд Жо Байдны эцэг захиргаа Израиль руу нийлүүлэх зэвсгээ зогсооно гэж хэлж байсан удаа байхгүй. Жо Байдны хүн анхааруулга өгөх болсон нь Израилийн арам Газын зорвсын Рафа хот руу дайрч байгаатай холбоотой гэсэн юм. Энэ 7 өдрийн даваа гарагт Израилийн арам энгийн иргэд олноор оршин сууж байгаа Рафа хот руу дайрсан нь одоо хүртэл үргэлж ирсээр байгаа. Газын зорвсдох палестинчуудад үлсвлэн ядуурл ноцтой тулгамдж байгаа асуудал болоод байгаа ийм цаг үед Израилийн армийн дайралд нөхцөл байдлыг улам хурцтах нь бол тодорхой байсан юм аа. За хэдийн 30 гаруй хүн даваа гарагт ихэлсэн дайралтын улмаас амь насаа алдсан гэдгийг газын зорвсдох эмэлгүүд нь мэдээлсэн. Жо Байдны мэдээллийн дараахан Израилийн засгийн газрын тэргүүн ерөнхий сайд Биньямин Нетаньяху хариу мэдээлэл хийсэн нь хоёр улсын харилцаанд ан цав үүсгэж болзошгүй байдлыг одоо бий болгоод байна. За Биньямин Нетаньяху мэдээлэлдээ олон улсаас хэр их дарамт шахалт ирэхээс үл хамааран ямар ч холбоотон улсгүй үлдсэн байсан ч хамаагүй улсынхаа эрх ашиг аюулгүй байдлыг хамгаалсан хിവэр байх болно гэсэн юм. А энэ нь Америк нэгдсэн улстай харилцаага дэмчин тавиад ч болсон хамаас бүлэглэлийг устгах зорилгоос ухрахгүй гэдгээ илэрхийлсэн хэрэг болж байгаа. Нетаньяху өчигдөр өөр нэгэн мэдээлэлдээ 1948 оны Израилийн тусгаар тогтнолын дайны үеийг одоо дурсаж тухайн үед Израиль улс гадны улс орнуудаас тусламж авалгүйгээр дайнд ялалт байгуулж чадсан гэдгийг тодтогн хэлж байсан юм. Израилийн эрх баригчид энэ удаад ч тэр холбоотон улс орнуудын дэмжлэг байхгүй ч гэсэн зэсэд мөрөлдөнд ялч чадна гэдгтээ итгэлтэй байгаагаа ийхүү илэрхийлсээр байна. НАТО сүүлийн үед Украинд үзүүлэх урт хугацааны тусламжийн талаар идэвхтэй хэлэлцэж байгаа. А тэгвэл үүнийг эсэргүүцэж байгаа Европын албаны нэг улс бол Унгар. Урьдчилсан тооцоолоор зэвсгийн тусламжийн хэмжээг 100 тэрбум евро гэж албаныхан мэдээлсэн. Тусламжийн тухай хэлэлцүүлэг өнгөрсөн 4-р сард нээгдсэн. Америк нэгдсэн улсын хувьд тусламжийг санаачлагч улс нь болж байгаа. Харин Унгар улсын зүгээс энэхүү тусламжийг дэмжихгүй гэж байгаа нь Украинд НАТОгийн тусламж хүрэх хэсгийг эргэлзээтэй болгож байгаа. Энэ 7 өнөخت Унгар улсын гадаад хэрэг худалдааны сайд Питер Сижарто Украиний данд баримтлаж байгаа Унгар улсын байр суурийг илэрхийлсэн байна. Ингээдтэй Унгар улс Украинд зэвсгийн тусламж үзүүлэхгүй гэсэн. Мөн НАТОд хилцүүлэгдэж байгаа урт хугацааны зэвсгийн тусламжийг байж боломгүй хэрэг юм аа хэмээгээд оролцох бодолгүй байгаа гэдгийг илэрхийлж байна. Унгарын эрх баригчид улс орнууд Украин руу зэвсгийн тусламж илгээсээр байх юм бол Украиний дайн тэр хэрээр удаан үргэлжилнэ гэж үзэж байгаа ч. Өнгөрсөн хугацаанд Европын албаа болон НАТОгоос Украинд тусламж үзүүлэхтэй холбоотой аливаа яриа хэлэлцээг Унгарын ерөнхий сайд Виктор Орбан хүчтэй эсэргүүцсээр ирсэн. Одоогоор НАТОгийн тусламжаас гадна анхаарал татж байгаа бас нэг яриа хэлэлцээ Европын албаанд өрнөж байгаа нь Украиныг Европын албаанд илсүүлэх хэсэг тухай. А үүнийг ч тэр Виктор Орбан эсэргүүцэж дайнд оролцож байгаа улсыг холбоонд илсүүлэх нь бусад гишүүн орнуудын аюулгүй байдлыг алдагдуулна гэж болгоомжлж байгаа гэдгийг мэдгэцэн. За Виктор Орбаныг бүлэгмийн ив нэгдэлд ан цаа үүсгэж байна гэж үзэх хүмүүс байгаа бол а нөгөө талд үүсэт байгаа хурцтмал нөхцөл байдалд тэнцвэрийг хадгалж байна гэж үзэх талууд ч бас байгаа гэдгийг бол дуртахын зүйтэй. За Виктор Орбан нь Европын албаны бусад гишүүн орнуудын эрх баригчдтай харьцуулахад Орос албаны улстай тогтоосон харилцаа холбоогоо хэвийн авч явахыг эрмэлздэг ийм улс төрч. Европын албаны ихэх улс орн Данийг эсэргүүцэж Орсын албаны улсаас авах эрчим хүч хийгээд газрын тосны бүтээгдэхүүний импортыг бууруулж яхад Унгар улсын засгийн газар Орсын албаны улсаас газрын тос болон байгалийн хий импортлсон хэвээр байгаа юм. Виктор Орбаны засгийн газар нь Украиний дайнд нэг талыг хэд баримтлах оронд талуудын хооронд яриа хэлэлцээ хийх нөхцөлийг бүрдүүлэх хэрэгтэй гэж үзэж байгаа. За гэхдээ энэ нь Виктор Орбаны консерватив буюу хэд барууны үзэл баримтлалаас бас хамааралтай гэж зарим шинжээчд шүүмжилдэг юм а. Францын нийслэл Парис хотод энэ зун зуны олимпик зохион байгуулагдах гэж байна. За тэгвэл үүнтэй холбоотойгоор олимпийн бэлтгэл ажилтай хамааралтай мэдээллийг та бүхэнд товч хүргэе. Олимпийн наадмыг үзэхээр дэлхийн өнцөг болон бүрээс сая сая хүн Парис хотод цугларч Францын соёлтой танилцсан. Үүний дагаад Франц брэндүүдийн борлуулалт өсгөн гарцаагүй гэж бол судлаачид таамаглаж байгаа.
Учир нь Франц улс нь дэлхийн хувцас загвар болон гоо сайхны бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн салбарыг тэргүүлдэг. Тэгвэл тус улсын хамгийн хөрөнгөтэй компани болох LVMH Олимпийн наадмын голлох эвэнтдэгчдийн нэг болж байгаа бөгөөд 150 сая евро буюу ойролцоогоор 160 сая Америк доллараар эвэнтдэгч байгаа. Зөв харин компани удирдлагууд Олимпийн наадамд ямар оролцоотой хэрхэн ажиллах талаар стратеги танилцуулжээ. Ингэхдээ жижиглэн худалдаанаас гадна үл хөдлөх хөрөнгийн тал дээр төвлөрч ажиллах бөгөөд олон мянган зочны байрлах байрны асуудлыг шийдэхэд хувь нэмэр оруулахар ажиллаж байгаа юм байна. Саяхан LVMH компани Парис хотын төвд 6000 метр квадрат талбайтай барилга худалдаж авсан бөгөөд үүнийг зочид буудал эсвэл түрээсийн байр болгоно гэж төлөвлөжээ. За мөн Шон Силисе өргөн чөлөөний дагуу хит хитэн томоохон барилгуудыг өнгөрсөн оноос барьж эхлүүлсэн ба тэдгээр нь утгагүй ашиглалтанд орох юм байна. Эдгээр томоохон барилгыг тороод энэхүү компани брендинг дэлгүүрүүд ч мөн олноор нэгдэнэ. За LVMH компани нь Christian Dior, Louis Vuitton, Hermès, Tiffany & Co зэрэгс гадна 70 гаруй тансаг зэрэглэлийн брендүүдийг эзэмшдэг. Түүнчлэн улсынхаа үйл хөдлөх хөрөнгийн салбарт ч томоохон байр суурийг эзэлдэг бөгөөд эзэн болох одоо гүйцэтгэх захирал Bernard Arnault барилга үйл хөдлөх тал дээр бас онцгой анхаардаг нэг юм. Түүнчлэн энэхүү компани нь Олимпийн наадмын медалийг нь бас хариуцсан ажиллаж байгаа. За Олимпийн наадмыг зохион байгуулахад Toyota, Coca-Cola болон Airbnb зэрэг гадаадын 14 компани Альбиасны хамтран ажиллагчаар олон улсын 13 компани ажиллаж байгаа бол Альбиасны дэмжигчээр 43 компани ажиллаж байгаа юм байна. За харин гол хамтран ажиллагчаар LVMH тэргүүтэй дотоодынх нь 7 компани ажиллаж байгааг нь. Олимпийн наадмын зохион байгуулалтад ойролцоогоор 8-9 тэрбум евро зарцуулна гэсэн тооцоо урьдчилан гараад байна. За харин 2016 оны Риогийн Олимп болон 2020 оны Токиогийн Олимпийн наадмууд тус тус 13 тэрбум Америк долларын зардлаар бүтсэн байдаг байна. Дампуурла зарлаад байгаа FTX биржийн удирдлагууд хэрэглэгчдийнхээ хохирлыг нь барагдуулах боломжтой болсон талаараа олон нийтэд зарллаа. FTX дэлхийн хамгийн том крипто бирж болоход тун ойрхон байсан ч 2022 оны 11-р сард дампуурла зарлаж энэ нь крипто салбарын хүнд цохилт олсон. 2022 оны дампуурлаас болж биржийн 2 сая гаруй хэрэглэгч болон зээлдэгч нарт нийт 11 тэрбум Америк долларын хохирол учирсан байдаг. Биржийн зүгээс эзэмшилтэй байгаа хөрөнгүүдийг зарж борлуулбал нийт 16.2 тэрбум Америк долларын бэлэн мөнгөний хөрөнгөтэй болж чадах юм байна. А үүнээс бирж хэрэглэгчд болон зээлдэгч нарынхаа хохирлыг барагдуулаад ч цаана нь мөнгө үлдэхэр байгааг бол харж болохоор байгаа. Дампуурлын дараагаар биржийн гүйцэтгэх захирлын албыг хашиж эхэлсэн Джон Рэй нөхцөл байдлаа холбогдуулан мэдээлэл хийж ямар ч компани дампуурлын түүхэнд ийм үйл явдал ховорхон тохиолддог хэмээн хэрэглэгчдийн хохирлыг бүрэн барагдуулах болсонд баярлаж байгаа гэдгийг илэрхийлсэн. Хуулийн дагуу компани дампуурхад хэрэглэгчд, зээлдэгчд, эзэмшигчд гэсэн дарааллаар хохирлоо барагдуулах боломжтой байдаг. А тиймээс үлдсэн бэлэн мөнгө нь компани эзэмшигчдэд хуваарлагдана гэж бол хэлж болохоор байна. За нийлсдэй байгаа мэдээллээр FTX-ийн хувьцаа эзэмшигчдийн дунд хөрөнгө оруулалтынхаа хэмжээгээр Sequoia Capital, Thoma Bravo, Temasek Holdings зэрэг хөрөнгө оруулалтын сангууд болон компаниуд тэргүүлдэг. А гэхдээ биржийн бүх хэрэглэгчд, зээлдэгчд үүнд олцгол хангалуун биш байгаа гэдгийг илэрхийлж байна. Зарим шүүмжлэлтэй хандж байгаа талууд бол байгааг одоо та бүхэнд танилцуулъя. За учир нь биржийн дампуурлаас хойш крипто салбар дахь ихэнх крипто валютын ханшин огцон өссөн. А гэвч биржийн хэрэглэгчд, зээлдэгчд дампуурлаас болж алдсан крипто валют бүхий хөрөнгөийн хохирлыг 2022 оны 11-р сарын үнээр нь л тоцож хохирлоо барагдуулах юм байна. За ханшийн өсөлтөөс үүдэлтэй зөрүүний улмаас зээлдэгчд алдсан биткойныхоо 25% одоо хүрхтээ үгүйтэй хэмжээ бүхий мөнгийг эргүүл авах болоод байгаа. А хэдий тэмч дампуурлаас болж үүссэн хохирлыг бэлэн мөнгөөр тухайн үеийнх нь ханшаар нөхөн барагдуулахаас өөр оновчтой арга байхгүй гэж биржийн удирдлагууд шийдвэрлэж байгаа юм. За биржийн нөхцөл байдал иймдээ хүрсэнд шүүхээс биржийн үүсгэн байгуулагч гүйцэтгэх захирал асан. Өдгөө 31 настай Сэм Банкман Фридийг буруутай гэж үзэж түүнд л ялгнасан. За шүүхээс түүнийг компани хөрөнгө оруулагч болон зээлдүүлэгч нарт худал мэдээлэл өгч биржийн орлогоос завшсан, мөнгө угаасан, хэрэглэгчтэй залилан мэхэлсэн зэрэг нийт 7 гэмтэрэг үйлцнийг олж тогтоосон. За түүний авч болзошгүй байсан нийт хорь халын хэмжээ нь анх 110 жилд хүртэл хүрч байсан. Харин Нью-Йоркийн шүүхээс түүнд 25 жилийн хорь халыг ногдуулах шийдвэрийг энэ хавар гаргасан юм. За мөн түүний 11.2 тэрбум Америк долларын үнэлгээ бүхий хөрөнгийг нь хураа авах болсон. Шүүхээс Сэм Банкман Фридэд хайрцангуй хөнгөн ял оноолоо гэж шинжээ шалгалтчдад өгнөж байгаа. За шүүхийн шийдвэр танилцуулагдсны дараагаар харин Сэм Банкман Фрид олон нийтээс уучлалт гуйж хийсэн хэрэгтээ үргэлж харамсаж явна гэж хэлсэн юм а.
Цэргийг тахчин хүчний салбар хөгжихийн хэрээр хэрэглээн мөн нэмэгдэж байна. Хамгийн сүүлийн үед гарсан судалгаа мэдээллээр дэлхийн нийт эрчим хүчний 30-аас дээш хувийг нь цэргийг тах эрчим хүч эзэлж байгаа юм байна. Цэргийлэгчин хүчний үндсэн 5 төрөл байдаг бол их үүсвэрээс хамаарч 7 төрөл байдаг. Эдгээрээс хамгийн түгээмэл ашиглагддаг нь нарны болон салхины эрчим хүч. 2019 онд цэргийлэгчин хүч нь дэлхийн нийт хэрэглээний 19% хангадаг байсан. Харин 20 гаруй жилийн дотор энэхүү 30% болтлоо өссөн нь энэ хугацаанд чулуужсан түвшний хэрэглээний өсөлтийг 3.2-аар удаашруулхад тусалжээ. Энэ тухай Амберхим их Лондон төвтэй цагуурын судалгааны үрэл нийтлсэн байна. Тус агентлийн нийтлэлд мөн нарны эрчим хүчний хэрэглээ сүүлийн 19 жилийн турш хамгийн хурдтайгаар нэмэгдэж салхины эрчим хүчийг даваад байгаа гэжээ. Энэ байдлаараа өссөөр байх юм бол ирэх жил гэхэд чулуужсан түвшний хэрэглээг 2 хуваар бууруулах боломжтой бөгөөд эрчим хүч үйлдвэрлэлээс ялгардаг утаач гэсэн буурхан тодорхой юм а гэдгийг тус агентлаг онцлсан байна. Дэлхийн эрчим хүчний хэрэглээний нийт 92%-ийг 80 улс эзэлдэг бөгөөд эдгээрээс Европын өндөр хөгжилтэй орнууд сэргээгт эрчим хүчийг хамгийн ихээр хэрэглэж байна. Мөн тэдгээр өндөр хөгжилтэй орнд сэргээгт эрчим хүчийг нөөцлөх батарей сүүлийн жилүүдэд ихээр ашиглагддаг болсон. Өнгөрсөн сард болсон их дэлхийн өдрөөр Америкийн нэгэн улсын ерөнхийлөгч Джо Байден 900 мянган айл өрхөд нарны эрчим хүчний тоног төхөөрөмжийг суйрлуулах болон олон нийтийн нарны зайд цэцэрлэгт хүрээлэнгүүдийг барьж байгуулах төслийг хэрэгжүүлнэ гэдгээ зарласан. За тэрээр мөн улсдаа сэргээгт эрчим хүчийг хөгжүүлэхэд онцгойлон анхаарч уг төслийг хэрэгжүүлэхдээ 7 тэрбум Америк доллар зориулна гэдгийг амлаж байсан. Өнгөрсөн онд нэгэн улсын байгууллагын уран амьсгалын талаарх баг хурал дээр дэлхийн удирдагчид ирэх 2030 он гэхэд сэргээгдэх эрчим хүч дэлхийн эрчим хүчний хэрэглээний 60% хангадаг болохыг зорж ажиллана гэж хэлэлцэж байсан. Харин энэхүү зорилтыг нь биелүүлэхийн тулд 6 жилийн дотор сэргээгдэх эрчим хүчний хэрэглээг одоогийнхоос хэд дахин нэмэх шаардлагатай болж байгаа юм. Чулуужсан түвшийг халах нь хүн төрөлхтний гол зорилгоудын нэг болоод байгаа гэж хэлж байна. За учир нь үүнээс ялгардаг нүүрс хүчлийнхийн байгаль экологт хамгийн хор нөлөөтэй бөгөөд агарын тохиртлын 65% үүсгдэг байна. За мөн уур амьсгалын өөрчлөлт дэлхийн дулааралтайч олон экологийн салбарын мэрэгчлэлтүүд бол холбон тайлбарладаг. За сүүлийн үед дэлхийд даяар олон орнд цагуурын нөхцөл байдал нь огцом тогтворгүй болж байгаа. Тухайлах юм бол хурд тундас маш бага ундаг Персийн булангийн орнуудад үер бууж, Хойд Америк болон Аз Тэвүүдэд ойр ойрхон хар салхи болсон бол Бразил улсад болсон үерийн бас одоо ч бүрэн татраг байгаа. За түнчлэн цаг агаар дэлхийн түүхэнд байгаагүй хамгийн өндөр хэмт хүртлээ хасан тохиолдол олон бүртгэгдэж 100 хүний амнаас эрсдсэн. Антарктид тэмээ амьтад хүртэл наранд түлэгдэх эрсдэлтэй тулгараад байгаа. За үүнтэй тэмцэх хамгийн зөв арга нь харин сэргээгдэх эрчим хүчийг чулуужсан түвшний оронд ашиглах юм а гэдгийг шинжлэх ухаан олон жилийн өмнөөс бол баталж амын талаар судалдаг судлаачид хэлсээр байгаа. За гэвч чулуужсан түвшин хүнд үйлдвэрлэл, дулаан болон тээврийн салбарт хамгийн чухал үүрэг гүйцэтгэсэн хിവэр байгаа гэдгийг бас дурдсан зүйтэй. Чулуужсан түвшний хамгийн ашиглагддаг үндсэн 3 төрөл нь харин газрын тос, нүүрс, байгалийн хий зэргүүд байдаг байна. Хөтөлбөрийн төсөл үзэгч та бүхэнд дэлхийн эргэн тойронд болж байгаа бусад үйл явдлыг товчлуул үргэлээ. Америкийн нэгэн улсын ерөнхийлөгч болсон Дональд Трампын отгон хүү өдгөө 18 настай Байрон Трамп бүгд найрамдчдын үндэсний чуулганд Флорида мужийг төлөөлж ажиллахаар олжээ. Тэрээр энэ сард ахлах сургуулаа төгсөж байгаа ч гэр бүлийнхээ замунлыг даган ийхүү маш залуу насндаа улс төрт хөл тавьж байгаа юм. Түүнийг анх 11 настай байхад нь түүний эцэг Дональд Трамп нь ерөнхийлөгч болсноор цагаан ордонд амьдрахаар нүүж исэн. А тухайн үед түүний ээж Мелани Байроныг олон нийтийн нүднээс аль болох нуухыг хичээдэг байсан юм. 4-р сарын сүүлчээр Америкийн нэгэн улсын төв хэсгийн мужуудад цаг агаар хүндэрч хар салхи болсон. Намжаад байсан хар салхи энэ 7 өнөг тайран дахин эхэлж төв болон зүүн өмнөд хэсгийн мужуудыг дайраа өнгөрлөө. Энэхүү байгалийн гамшигт 3 иргэн өвтөж амнасаа алдсан талаар албаны өмнөс мэдээлж байна. Тодорхойлох юм бол тэдгээр 3 иргэний 2 нь Теннесси мужид, 1 нь Хойд Каролина мужид амь өргөцчээ. Замун яралтай тусламжийн төвд хит хэдэн хүн машинаасаа гарах боломжгүй болж гацсан талаар дуудлага ирсэн байна. Дэлхийдэр хамгийн чинээлэг хүмүүсийн ихэнх нь технологийн салбарын тэрбумтнууд байдаг. За харин дэлхийн хамгийн том хэмжээтэй дарвуулт завиудыг тэдгээр тэрбумтн эзэмшдэг байна. Энгийн дарвуулт завны урт нь 10-аас 40 метр байдаг. Харин Meta-гийн Марк Цукерберг, Oracle-ийн Larry Ellison болон технологийн салбарын бусад тэрбумтнуудын дарвуулт зав нь 70 гаруй метрийн урттай байдаг байна. Энэ талар Azimut Benetti Group хэмээх дарвуулт зав үйлдвэрлэгч компаниас онцлсан байна. За Amazon-ы Jeff Bezos-ын дарвуулт зав нь тэгэхэд 500 сая амрикийн долларын үнэтэй. Мөн тэдгээр завыг зөвхөн тэдэнд зориулж тусгайлан үйлдвэрлэдэг юм байна. Цус харуулт нь хүн төрөлхтний насралтын хамгийн том шалтгаануудын нэг бөгөөд
жилд тохиолдож байгаа нас оролтын 6-11% сарвалтаас үүдсэн байдгаа гэдгийг судлаачид хэлж байна. За мөн эмэгтэйчүүд энэ дотор олон хувийг эзэлдэг юм байна. Тэгвэл Америкийн нэгэн улсын цус сарвалтын тал дээр мэрэгшсэн эмчнэр судлаачид эмэгтэйчүүдэд зориулсан цус сарвалтаас сэргийлэх аргуудыг хуваалцжээ. За тэдгээрээс товч хүнд ордвол агаарын бохирдлогоо орчинд амьдрах, газар дундын тэнгисийн орнуудын дэглэмээр хооллох, тайчи эсвэл йогаар тогтмол хичээллэх, цус сарвалтын түгээмэл бус шинж тэмдгүүдийн талаар мэдлэгтэй байх зэрэг орж байгаа юм. За энэхүү зөвлөгөө нь судалгааны хамтар New York Post сонинд үүрэн хэрэг хэлэгдсэн. Өдөр та бүхэнд Тэнгэр телевизийн гадаад мэдээний хөтөлбөр хүрлээ. Дараагийн мэдээгээр уулзлаа. Түр баяр та.